өвгөн яаран сэлгүртсэ. Нар уулын чанд руу тонгоож байв. Өвгөний хуучтай хоёр хөл нь хүйтэн усанд удаан байснаас ч тэр гол тасартал янгинан өвдөв. Өвгөн хамгийн сүүлчийн татваргыг гатлан ямар ч гэсэн захт нь гарлаа гэж бодон завиа усны ирмэгт тулган хайрдуулж зогсоогоод за хүүхэд одоо сансан хэрэг бүтлээ. Та нар түр хүлээж бай. Би тэр дэнж дээрх айлуудаас унаа хөсөг олж ирээ гэд уярын усыг амар миндэд туулсандаа хүч зэрэг нэмэгдсэн бололтой завинаасаа өсрөн бууж амьсгаатан хэд алхаснаа уярын усанд орвон горон булгаран ойдсон хөгшин уляас мэт намаг шавар дунд намсх унав. Зуны нар ямар нэг юмд хорогдсон шиг айжуухан шингэн шингэсэ баруун уулын цаад руу тонгоо сүүлчийн туяан замхраад бараан сүтэр бууж сэлэн мөрний уярын хүрэн өнгийг тасахав. Их мөрний догшин урсгалж уртаар санаа алдах мэд намуухнаар гүйлзэн долгиолж үйл манан нэгэн их энгүү хөшгөл угаа адил сэлэн мөрний усыг хучиж тунарсан үүлнээс хэдэн ширхэг бороо тов дуслаа. Нялхуурэ илгэндэн тэрсэн залуу эцэг хөөрхий өвгнийг сая харж хүүгээ тэрсэн хэвээр завинаас өсрөн бууж өвгний дэргэд харайлган хүрээд босгох гэж өрөөсөн гараараа өргөхөд нялхуухтын дуу дахин хад. Орчлон ертөнц төм бөмбөн жил эргэлдсэн уучин замаараа тэнхилгэн тойрон эргэсэ.